нэг номерт бол өрхийн эмнэлэг дээр урьдчилан сэргийлэх за тандалт дээрээс нь өвчнийг одоо юу гэдгийг бага хэмжээний өвчнийг бол эмнэх ажиллагаа явуулаад дараа нь бол тэрийг дүүргийн дараа нь улсын хэмжээний ч гэдэг юм ингээд шатлаад явуулдгаа. Тэгэхээр энэ хууль бол өнөөдөр юу гэх юм бол одоо доотлын өрхийн эмнэлэг буюу доод шатандаа бол бас сайжруулт хийх гэж байна. Иргэдтэйгээ ойртох гэж байна гэдгээр бол дэмжмээр байна. А гэхдээ Монгол улсын хэмжээнд өнөөдөр юу гэдгийг өвчин гэдгийг бол нэг ханиад корона хоёроор хязгаарлалмаргүй байна л та. Жишээлбэл хамгийн аимшигтай өвчлөлт өнөөдөр ядуурлыг дагаад бол аригтэлт хар тамхины хэрэглээ бол аимшигтай болсон л доо. Тэгээ энэ дээр өнөөдөр юу гэдгийг энэ хуулийн дээр өнөөдөр сувилахын чиглэл гэдгээр одоо юу гэдгийг оруулаад тэр хүмүүст ямар нэгэн байдлаар жишээлбэл өрхийн эмнэлэг дээр нэг кабинет нээж болно шүү дээ. Өрхийн эмнэлгийн бууланд очиод өнөөдөр юу гэдгийг одоо нэр хаягаа хэлэхгүйгээр тодорхой тийм одоо янз бүрийн тийм буруу зуршилтай хүмүүс бол зөвлөгөө аваа тодорхой хэмжээний эмчилгээ хийгээд явуулчих зүгээр нь л сэтгэл засалч гэдэг юм уу одоо өөр ямар эмчилгээ байдгийг. Гэтэл манад өнөөдөр ямарч өрхийн эмнэлэг гэдэг нь нэг вакцин хийдэг нэг ханиадтай хүмүүсийг өнөөдөр нэг харж хаад юу гэдгийг малын эмч шиг зарим нь мэрэгжилтэй хүмүүс сууж байгаа шүү дээ. Өрөвдмөр өгч байгаа юм тарай. Тэгээ манайхаа өөрсдөө тэрнээсээ болгож идэг юм. Юм л бол дүүргийн эмнэлэг рүүгээ одоо манай Эрдэнтеэр бүсэн онцлогоо нэмжлэгээний төв рүүгээ бүр цаашлаад болвол одоо улсын нэгдүгээр эмнэлэг мөнгөтэй нэг нь гадаад руу гээд ерөөсөө эмнэлэгтэй итгэх итгэлгүй болчиход байгаа хэрэг. Тэгэхээр энэ хууль гарснаар энэ итгэлийг яаж сэргээх гэдэг юм аа? Энийг яаж чанаржуулах гэдэг юм аа? Ялангуяа өнөөдөр энэ яриад байгаа жишээлбэл хавдар гэдэг чинь манайх энэ хавдрынхаан та нар эмнэлгээ хар ма дээр үеийн сүүний очрол юм байдаг байсан баг. Гэтэл энэ чи яагаад бүсээ онцлог эмчилгээний төвүүд сайжруулад эсвэл өрхийн эмнэлэг дээрээ сайжруулад зүгээр нэг химийн тэр эм тариаг нь өгдөг газар яагаад байж болдгүй эсвэл яагаад өнөөдөр наад зах нь одоо нөхөн сэргээлтийн тодорхой эмчилгээнүүдийг нь тэр өрхийн эмнэлэг дээр хийгээд гэр орноор нь очиод эм тариаг нь хийчих болдгүй юм бэ? Тэгээ манад өнөөдөр яг нэг үлэхэд өрхийн эмнэлгүүд бол машин унаа байхгүй. Дээрээс нь хүн хүч байхгүй. Тэгээ одоо юу гэдгийг нэг резидент төгссөн эсгэн үүдэл мэдэх хүүхдүүд л тэнд очиж сууж яадаг. Чанар муут. Тэгээ нөгөө дээр үеийн нөгөө сөөхийн одоо эмнэлэгшгэл байгаад байдаг. Иргэдний өөрөөсөө өрхийн эмнэлгээр одоо вакцин тариулахч хүүхдийнхээ вакцин тариулахч л очихоос эмчилүүлэхгүй байна. Ягаад гэхээр энэ бол ихтгэл хүрхгүй байгаа даа. Дээр үед бол зөвхөн хорооны эмнэлэг шиг сайн эмнэлэг байхгүй. Хороогоор үзүүлчих тэгжээ цаашаа явъя гэдэг байсан бол одоо өнөөдөр бол тэр дээр үеийн хорооны эмнэлэг чи одоогийн л өрхийн эмнэлэг юм байгаа үсттэй. Гэтэл тэр юм чинь ерөөсө чанаргүй болчиход байна. Тэгэхээр энэ хуулийг тийшээ чанаржуулах тал дээр яаж хийх вэ гэдэг ийм зүйлийг хэлмээр байна. Одоо бүх юмыг өнөөдөр анхан шатаал сайжруулбал донд дээд шатанд сайжруулах гэсэн байдлаар явахгүй бол зөвхөн дээд талдаа анхаарат байвал ачаалаад ийлэхгүй. Яг л одоо энэ хавдрын эмнэлэг шиг болно. Тийм учраас энэ аригтэлт хар тамхи руу одоо анхаарахгүй бол аригтэлт бол бүр маш аимшигтай болж шүү. Залуучууд нь бол өнөөдөр архины хамааралтай болсон, ажилгүйдлээс хамаарат хар тамхины хамааралтай болсон. Дээрээс нь нөгөө томчуудын хүүхдүүд гэж ярьдаг байсан бол одоо бол энгийн төвшөнд очсон зохион байгуулалтаа болсон байж шүү. Тэгээ энэ чинь манай ганц энэ наркологийн төв бол энийг дийлэхгүй шүү дээ. Сэтгэс наркологийн төв гэдэг. Дээрээс нь хүүхдэд хардаг ээжүүдийн одоо тэр ялангуяа одоо тэр хүүхдүүдийн мөнгийг хассан асуудлаар та би тайлбар нэхэд байгаа. Тэрийг одоо хурдан тэр нэг 0-16 насны тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тэр мөнгө төгрөгийг хасхаа болооч ээ. Тэрүүгээр хэмнэлт хийхгүй шүү. Би өчигдөө. За сарангийн сайд асуултанд хариулна. За бас хөгшөө маань хуулийн төслийг зөв ойлгож байгаа юм байна. Үнэхээр бид нар анхан шатны эмнэлгийн тусламж үйлчилгээг тодорхой болгож өгч байгаа юм. За ямар үйл ажиллагаа явуулах ёстой вэ? За энийг тодорхой болгосноор хүн амын дундах эрүүл мэндийн байдалд хэрхэн ямар өөрчлөлт орох вэ гэдэг энэ зөвлөдүүдийг тусгаж өгч байгаа юм аа. Тэгэхээр өрхийн эрүүл мэндийн төв маань бол хуучин хэсгийн эмнэлэг мөн л дөө. Одоо бол энэ анхан шатны эмнэлгүүдэд дөнгөж оюутны ширээнээс очсон залуу эмч ажилдаг энэ одоо хуулийн зохицуулт бол өөрчлөгдсөн. Хамгийн туршлагатай чадварлаг өрхийн эмнэлгийг аваад явж чадах тийм хүмүүст бол өрхийн эмнэлэг байгуулах ийм зөвшөөрлийг өгж байгаа.
үнэхээр бас зарим нэг газар одоо тийм байна гэхээс би өрхийн эрүүл мэндийн төвдөө дэмжиж байгаа. Улам бүр чадвагчж байгаа. Өнөөдөр жилдээ 40,000 сүрийн тохиолдол бүртгэгдэж байсан бол 3,400 гэдэг тоо гарч ирлээ. Энэ өрхийн эрүүл мэндийн төвийнхэн чинь харанхуйд ч тэр өглөө эрт ч тэр сүрээтэй хүмүүсийн араас нохоо хаанд хөөгдөж гудамж талбайгаар гүйлдэж олж ирж эмчилгээнд хамруулж байгаа юм аа. Ер нь үндсэн ачаа өрхийн эрүүл мэндийн төвдөр бууж байгаа. Энэ өрхийн эрүүл мэндийн төвийнхэн маань ингэж ажиллаж чадсанаар лавлгаа гэж шатны гэж бид нэрлдэг энэ дүүргийн болон одоо томоохон эмнэлгүүдийн ачаалал тэнцвэрч их энэ боломжийг бүрдүүлж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөөсө чиглэл нь өөрө төр анхан шатны тусламж үйлчлэгээ бэхжүүлж байж ер нь эдийн засгийн хувьд үр ашигтай эрүүл мэндийн салбар ажиллах ийм боломж бүрдэнэ. Өөрөөр хэлэх юм бол тухайн хүн маань хөнгөн байгаа үед нь асуудлыг шийдвэрлэж яаж одоо эдийн засгийн хувьд бол улс орнууд бол бас зөв менежмент хийх юм боломжтой гэдэг ийм зөвлөмжийг өгж байгаа. Бид чинь зөвлөмжийг барьж ажиллаж байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвд маань үүнийг бол ойлгож ажиллаж байгаа. За тийм учраас бол зарим нэг тохиолдлыг одоо бүхэлд нь болсон өрхийн эрүүл мэндийн төвдөө хамруулах шаардлагагүй байхаа. А таны нэг хэлж байгаа зүйлтэй би санд нэг байна. Үнэхээр энэ архин донтсон, хар тамхин донтсон энэ хүмүүс бол за яг одоо эхлээд аз жаргал хөөсөн байхаа. Тэгтээ анхаах ухаанд эрүүл мэндэд бол энийг өвчин болсон гэж ойлгодог юм байлээ. Ялангуяа архин донтох өвчтний өвчтөнг бол одоо энийг хүн ёсоор нь ойлгож авч тусалж дэмжиж хүн сөрөгт нь оруулах ёстой гэдгийг манай Эрдэнэ хоёр доктор байн хэлдэг. Тийм учраас бол анхан шатны эмнэлгийн тусламж үйлчлэгэнд бас нэг энэ төрлийн тусламж үйлчлэгийг нэмэгдүүлэх шаардлагатай юм байна гэсэн бас ийм зүйлийг бидээс хүлээж авах ёстой гэж бодож байна. Ер нь өрхийн эрүүл мэндийн төвд маань эмнэлгийн тусламж үйлчлэгээ нэмэгдүүлээд байгаа. Үүнийхээ үр дүнд эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих боломж нь бүрдэж байгаа. Дөрвөн чиглэлийн тусламж үйлчлэгээ орсон та мэдж байгаах тийм ээ. Тухайлбал одоо сэргийн засах, за онцлогооныхоо шинжилгээнийхээ багцыг нэмэгдүүлэх, за гэрээр очиж дуудлагаар эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлэх, өдрийн эмчилгээ, өөрөөр хэлэх юм бол эмчний 3-5 хоног судас тариа гэдэг юм уу тусал хүчээд өчөх юм бол өрхийн эрүүл мэндийн төв дээрээ хийлгэждэг. Ийм тусламж үйлчлэгээ энэ дөрвөн чиглэлийн тусламж үйлчлэгээ үзүүлж чадчихагаа өрхийн эрүүл мэндийн төвд болон сумын эрүүл мэндийн төвийнх маань эрүүл мэндийн даатгалын сангаасаа давхар санхүүжих ийм боломжууд ингэж үүсэж байгаа. За бид нар ер нь хавдрын эмнэлгийн тусламж үйлчлэгийг аль болох төвлөрүүлэхгүй байх чиглэлд ажиллаж байгаа. Хийм эмчилгээ бол одоо дүүрүүрөө аймаг руу шилжсэн бүгдд нь хийм эмчилгээний одоо ийм тасаг байгуулагцаа гэдгийг та мэдэж байгаа байх. За хөнгөвчлөг эмчилгээний чиглэл ч гэсэн одоо анхаарч ажиллах ёстой. Энэ дээр бол хүртээмжийг нэмэгдүүлэх шаардлагатай гэдэгт мөн санал нэг байна. За туяа эмчилгээний хувьд бол одоогийн За одоо мөнхөгийн ойн ч мөнх шинж сонсолт сунаа.